бүхтгийг яснасаа үздэггүй монголчууд. Ойё. Энэ явахгүй мэн. Ер нь явхаа болчихжээ. Өөрөөр байхгүй л ерөөс бүтэхгүй. Ойли. И бүр яг бүр адилхан бол. Нөгөө төч бүр өрсөлдөхөр шийдтсэн биш үү? Тэгвэл яг адилхан хоёр өрсөлдөх гэдэг. Ойли. Энийг хин давчих. Би өөрөө авах. Улаан бол төвчтэй нөтрүүлгийн 75 дахь дугаар эхэлж байна. Эхлээд орлого, экспортын орлого, маш их орлого олох нь үнэхээр чухал байна. Монгол Улсын Хурал намрын чуулганаа нээлээ. Уламжласаар Монгол Улсын Хурлын дарга зандан шатар Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга нарт нээж үг хэлсэн. Үгэн дотор үг, өхөр дотор Иван гэж чуулганы нээлт бүрт их хурлын дарга ерөнхийлөгч нар улс төрдөх ойрын төлөвлөгөөгөө хитүүхэн зарладаг. Энэ удаад ч мөн ялгаагүй тэглээ. Нин тэргүнд одоо эхэлж байгаа орон нутгийн сонгуулийн сурчлагаа хавчуулаад л авлаа. За энэ ташрамд манай эрхэм гүшүүн мөнх цэцэг ундрам амар төвшин ган хуйг дамдын нарын гүшүүд хүчээ нэгтгэж дэлхийн боловсролын шилддэг ололтоос авахыг нь авч Монгол боловсролын үндэсний тогтолцоог бүрдүүлэх бодлого боловсруулах чиглэлд хамтран ажиллах болсныг тэмдэглэж хэлье. Одоо та бүхэн 2021 оны улсын төсвийг хэлэлцэж батлна. Бас бөөн алдагдaltaа батлаад байх уу? Ардын намын засагласан сүүлийн 4 жилд улсын төсөв банк 2 их найдаас доошгүй алдагдaltaа явж ирлээ. Орон нутгийн сонгуульд ингэтлээ ачаалбал өгөх нь тэдний арга буюу алхам. Учир нь нийслэл, дүүрэг, аймаг, сумдын иргэдийн хурлын төлөөлөгч гэдэг нь үндсэн утгаар гээд удаж байна. Их хурл ерөнхийлөгчийнхөө сонгуулийн мөрийн хөтөлбөрийг үндсэндээ дүүргэдэг дэд бүтэц, аж ахуйн асуудал, зам харилцаа, байр сууц, гадаад талбайн төвчлөлтийг яг хийх ёстой хүмүүсийн сонгууль одоо эхэлж байна. Гэвч их хурлын гишүүд нь тодорхой нэг хэсэгт амьдарч байгаа хүмүүсийн хайрыг татаж амлалт өгч гарч ирсэн болохоор тэр хүмүүстэй амлсан нөгөө хашаа хороогоо янзлах ажлаа хөө санаачлах, батлах, бодлогын судалгаанд зарцуулах цаг дээр хийдэг. Харин иргэдийн төлөөлөгч нарыг улс төрийн хүрээнд хөл гэж нэрлэдэг. Өнөө тэр дүүрэг аймагтаа хөл сайтай, хөл муутай гэж нэгнээ дүгэндэг. Үндсэндээ одоо эхэлж байгаа орон нутгийн сонгууль бол ирэх хонд болох ерөнхийлөгчийн болон 24 оны улсын хурлын сонгуульд төрөслөгчдийн ялах бэлтгэл буюу хөлнүүдэд зохицуулдаг чухал сонгууль. Тиймдээч төрийн өндөр дээд албан тушаалтнууд онцгой анхаарал хандуулж байгаа юм. Иргэдийн төлөөлөгч гэдэг хүмүүсийн гал дутх нь том сонгуулийн багаж хэрэгслэх гэсэн үг. Одоо сонгуулаар ялсан төлөөлөгч нар ирэх хоёр том сонгуульд зориулж нутаг орныхоо иргэдийг сайхан тойрогно. Бүртгэж аваад л энэ манай тал, тэр айлын тал гэж ажиллаа эхэлнэ. Хэрсэн үзэгч таач хэлүүлдэг юм гэж байгаа дөө. Уг нь жирийн иргэдэд тэр нам нь биш, хороо хорных нь аж байдал чухал байдаг юм. Их хурлын дарга нээлтийн үгэндээ бас нэг чухал зүйл хүндсэн нь шүүхийн сахилах хариуцлагын хороо. За мөн шүүхийн бие даасан байдал, шүүгчийн хараа тус байдлыг хангахын цацуу шударга шүүх, шүүгчтэй болох баталгаа болсон шүүхийн тухай багцлуулуудыг баталнаа. Шүүх сахилах хариуцлагын хороотой болсноор шударга шүүхийн хяналт сайжрах учраас үндэсний аюулгүй байдлын зөвлөөс хяналт тавих шаардлагагүй болж уг хууль хүчингүй болох юм аа. Нийгэмд шударга ёсыг тогтоох, эрхчлөө хариуцлагыг бэхжүүлэх хэсэг нь шударга шүүхээс шууд хамаатай. Шүүх улс төрөөс хараат шударга ус ажиллах нөхцөл манай төрийн зохион байгуулалт одоо мөрдөгдөж байгаа хуулиудаар бол бүрэн хангагдаагүй. Та бүхэн санаж байгаа бол жил хагасын өмнөх парламент шүүхчийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж шүүхчийг хугацаанаас нь өмнө огцруулж болдог нэг залт хийсэн. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл буюу ерөнхийлөгч, их хурлын дарга, ерөнхий сайд нар тэр шүүгч болохгүй байна гэж үзээд их хурлд зөвлөмж хүргүүлсэн тохиолдолд их хурл огцруулах асуудлыг хилцдэг болсон. Хуулиа ингэж өөрчлөснөөс хойш олон шүүгч прокуророос гадна авлигатай тэмцэх газрын даргаыг тус бүрийн хуульд оруулсан дээрх өөрчлөлтөөр хугацаанаас нь өмнө чөлөөлсөн. Энэ бол хараат бус шүүх гэдгийн хараат бус гэдэг хэсгийг шууд устгасан үйлдэл болсон. Харин одоо шүүхийн тухай шинэ хуулийн төсөл хилцүүлгийн шатанда яваа. Энэ төсөлд шүүх сахилгын хороотой болоод
тэр хорон шүүхийг шударга усаар ажиллалаа гэсэн гомдлыг авч хэлцдэг болно гэсэн үг. Их хурлын дарганы дээр хүүг шууд ерөнхийлөгч рүү чиглэсэн гэж хэлж болно. Учир нь үндэсний аюулгүй байдлын зөвлөлийг ерөнхийлөгч ахалдаг. Дээр нь шүүхийн тухай хуулийн бас нэг төслийг ерөнхийлөгч улсын хуралд өргөн мэдүүлсэн байгаа. Үндсэндээ одоогийн их хурлд шүүхийн тогтолцоог бүрдүүлэх хоёр жишээний хуулийн төсөл явж байна гэсэн үг. Ерөнхийлөгч юм ба засгийн газрын. Энэ хоёр төсөл шүүхийн хараат тус байдлыг хангах гол зохицуулт нь шүүхийн сахилгын хороо. Харин хороо ямар эрхтэй байх вэ гэдэг дээр ерөнхийлөгч юм ба засгийн газрын санал зөрөлдөд байгаа юм. Ерөнхийлөгчийн саналаар бол хэн нэгэн шүүхийг шударга бус байна гэж үзээд гомдол гаргахад сахилгын хороо авч хэлцээд шүүгчд шууд хариуцлага тооцдог болох юм. Харин засгийн газрын төсөлд сахилгын хороо гомдлыг хүлээж авч хэлэлцээд хариуцлага тооцсон ч шийтгүүлсэн шүүгч давж заалдан дээд шүүхээр хэрэгээ шийдүүлэх эрхтэй байна. Энгийндээ бол ерөнхийлөгч шүүхийн хяналтыг сахилгын хороо буюу тэнд томилогдох 9 хүнд бүрэн даалгая гэж байгаа бол засгийн газар сахилгын хорооны шийдвэрийг шийтгүүлэгч хүсвэл дээд шүүхээр шийдүүлдэг эрхтэй үлдээ гэж байгаа юм. Одоо мөрдөгдөж байгаа шүүгчийн эрх зүйн байдлын тухай хуульд үндэсний аюулгүй байдлын зөвлөл хүсвэл шүүгчийг огцруулах хүчтэй байгаа нь шинэ хууль дэх ерөнхийлөгчийн саналтай ойрлцоо гэсэн үг. Шүүгчийг шүүхийн бус шүүхээр оруулж огцруулах санал. Харин их хурлын дарга үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмжөөр огцруулдаг байдлыг шинжилнэ гэж хэлсэн нь нэгэн дутаг хэлбэр онцгийн ялгаагүй ерөнхийлөгчийн дээрх саналыг энэ их хурл дэмжихгүй. Засгийн газрынхаа өргөн мэдүүлснээр батлан шүүгэж эндэр дээрээс мэдэгдлээ гэсэн үг юм. Одоо байгаа манай төрийн тогтолцоогоор бол ерөнхийлөгчийг улс төрд маш хүчтэй тоглогч болгож байгаа олон эрхүүдийн нэг том нь энэ шүүгчийг томилох, огцруулах асуудалд нөлөөтэй байр сууринаас оролцдог байдал юм. Ерөнхийлөгчийн энэ хүчийг хурааж парламентд өгөх нь одоо ирэх барьж байгаа нам түүний удирдлагад хүчийг шилжүүлж байна гэж хэлж болно. Энэ бол 8 сарын дараа болох ерөнхийлөгчийн сонгуулийн 70 өрсөлдөөнд жинтэй үрдэн үзүүлэх ажиллагаа юм. Тиймд ерөнхийлөгчийн зүгээс өөрийн өргөн барьсан хууль сахилгын хорооны бүрэлдэхүүнд өөрийн оруулах хүний тоо зэрэгт хатуу байр суурьтай яваа. Мөн их хурлын дарга хэлсэн үгэндээ төсвийн үрлэгэн байдал өр алдагдлыг шийдэх төлөвлөгөөг багтаасангүй. Харин ч зардлагыг нэмж ипотекийн зээлийн хүүгийн хувийг 6% болох ажлыг засгийн газар их хурл хамтраад бүтээж байгаа гэж мэдгдсэн. Өөрийнх нь нам ирэх барьж байгаа, өөрийнх нь толгойлж байгаа парламент төсөв баталж байгаа болохоор шууд шүүмжилвэл өөргөө хилж байгаа хэрэг болно. Харин ерөнхийлөгч энэ удаад төсөв, орлого, зарлагад онцгой анхаарал хандуулс үг хэллээ. Бүгд хангалтгүй орлого олж, орлого маш их орлого хэрэгтэй байна. Экспортын орлого бол хангалттай орлого олж байж л эхлээд орлого, маш их орлого олох нь мал сөрөг бидэнд хангалттай орлого, орлого олох иргэдэд орлогжуулахад орлого олоход толгоёо өвтгөөч. Эдийн засгийн эргэлтэд аль эрт оруулчихсан бол өнөөдөр өндөр ашигтай өгөөд явж байх нүүрсний худалдаанд ийм тайлбар хилээд та бид итгээд өнөөдөр ярьж байгаа экспортын орлогыг үлэм чимжгээр бууруулж байсныг эргэнэг санацгаая. Дэлхийн дайн ямар нэгэн хоёр улсын хооронд дайн болоход төмөр зам, банк холбоог нь эзэлдэг. Эзэлдэг. Энийг эзлүүлэхгүй гэдэг та мэднэ тийм ээ. Энийг эзлүүлэхгүй гэж хамгаалдаг, тулалддаг, үхдэг, үргэддэг. А өнөөдөр манайх зүгээр л өгч байгаа байхгүй. Орос газар нутгаа томсох бодлоготой биш, хүн аман цөөхөн Сибирь нь эзэнгүй болж байгаа. Бас Хятадтай аюулаас айж байгаа улс. Хятадд дургүй. Оростой найз. Тиймээс Монгол ялан гэдэг өөрийнх нь тэр үеийн имиж дэлхийн авраг халтмагийн бат тулгыг Монгол улсын ерөнхийлөгч болгосон. Гэтэл яг адилхан имижтэй хүн өөртөө нэрэг сонгуулаар өрсөлдөх нь тодорхой болох мэт үйл явдлууд энэ 7 хоногт болсон ч Улаанбаатар сонгуулийн хуулиа хүндэлж энэ 7 хоногт улс төрийн намуудын хооронд болсон зохион байгуулалттай явдлуудын талаар дурдлаг өнгөрч байна. Ерөнхийлөгчийн сонгуульд арчилсан намаас одоогийн ерөнхийлөгч халтмагийн бат тулг хэрв шинэ батлагдсан үндсэн хуулийн заалтад үндэслэлтэй тайлбар гаргаж чадвал өрсөлдөх нь тодорхой байна. Харин Монгол ардын намаас хин өрсөлдөх нь бүрхэг хിവэр байсан. Байсан гэдэг нь 3 сарын өмнө болсон их хурлын сонгуулиар ерөнхийлөгч ерөнхий сайд 2 нэг толботой ажиллаж тохиролцсон гэж хардсан улс төрийн хүрээнийхэн нийтлэгчд олон байгаа. Хэрв тэдний хардсанаа тохироон хэрвээ бодит байвал энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгуульд Монгол ардын нам бууж өгөх ёстой. Хэрв нэгэнд өрсөлдөхөөр шийдсэн бол баггүй ялах нь дэвшүүлнэ. Одоогоор батлуулга ерөнхийлөгчдөө ойртох нэр хүндтэй улс төрч ерөнхий сайд хөрөлсөхөөс өөр алга байна. Тохироо ёсоор биш бол нэгэнт ерөнхийлөгчийн сонгуул хамгийн өндөр рейтингтэй хоёр улс төрчийн дунд болох нь. Тэгэхээр өрсөлдөгчд нэгнээсээ ялгаатай байх ёстой. Ижилсэх чанар даанч олон болохоор ерөнхийлөгч энэ өдрөөс эхлээд өмнөх өөрийнхөө имижийг урж өөрчлөөд гоёг биш
үннийг хилж ярих зам руу орж байна. Ажлын байраа яаж хадгалах юм бэ? Иргэдийн орлогыг хэрхэн хамгаалах, үйлдвэрлэлийг яаж дэмжих гээд илүү чухал зүйлсэд ухаанаа та бүхэн уралдуулаач. Юу яасан архины савлгаа, юу яасан дээлийнхээ, юу яасан Кембрижийн хөтөлбөр яриад байна вэ? Сонгууль дамнан ирэх барьж байгаа болохоор голлох хүч өрсөлдөгчтэн байгаа. Тиймээс төрүүлж нүүх нь ерөнхийлөгчийн ганц зам. Харин төрүүлж нүүлээ гэхдээ мундаг Монгол ирэх хүн гэдэг өрсөлдөгчтэйг яг ижилсэхэн төрхөө орхихгүй нь лавтай. Харин нөгөө хүн чөлөөт зах зээлийг хөмж төрийн хатуу хяналттай цаашид явна гэсэн байр суурь итгэл нэмжлэлтэй яваг нь ашиглаж болох юм. Учир нь чөлөөт зах зээл эрхчлөөний хүчээр өнөөдрийн амьдралаа босгож өнөөгийн Монгол бий болсныг ойлгодог хүн олон бий. Бүр төсөөлж байгаагаас нь ч олон бий. Тэд зүгээр л дуугүй хурдхан ажиллаа хийцгэж байгаа юм. Хэрсэн үүдгч та бид сайн мэдж байгаа. Хоёр бий харилцан үйлчлэх хүрт сайн муу ямар нэг үр дүн гардаг. Цахиур чулуу харшихад оч өсөрч түүнийг бид гал болгож дулаацж хоолоо болгож иддэг шүү дээ. Үүнтэй адилхан ерөнхийлөгчийн сонгуулийн өрсөлдөөнөөс нэг ялагч гарах нь биш. Өрсөлдөөний явцад үсэрсэн ирээдүйдээ хэрэгтэй очийг бид үлээх ёстой юм. Чулууг биш, очийг нь. Дахиж ийм өндөр рейтингтэй хоёр хүн өрсөлдөөчөө гүйчв. Хүч тэнцвэртэй тулаанаас өрсөлдөгч хоёрын аль нэг биш, ард нийтэл хожих ёстой шүү. Та ташуурна байгаарай.